Оо. Цандагсрынгийн Баттуулдах сайн байна уу тах. За миний ах юу байна? Тэше. Очлоо. Байжганч л байна би. Өнөөдөр PUBG юу бас байж магадгүй. Цагаа болол PUBG бас тоглолоо тоглолчихно. Үндэн байна ярьсан хажууд нэрч шарингаад чинь үст. Их юм үндэ алгаа. Ни доор мор стап хийвэл би очно. Доор байл. Доор байлц байлц. Дэрхо. Уа. Уэ шат. Карьерийг хүсэн гэж юу? Тэгсэн. Карьер минус. Е. Арт хэлэх гээ. Урагшаал гүйсэн гэндэ. Миний карьер байх голсоо. Ээ. Стак итрэх ойлоо. Ах гэж. Гэл амар байгаас. Оо. Баа. Нэга консолын мире. Ни чарын нөөдө. Ой. Усуух чи юм сайхан мэл. XP авахгүй гэж гараа. Андангд XP өгч. Би юу дарлаа? Wisdom дарлаа. Ба. Яг яан гэсэн үг юм. Андан жоох XP авах хэрэгтэй юм шиг. За. Тэнтэ. Тэ татан гүсэн гүсэн. Яах гэдэг нь? Арай яах гэдэг нь? Айн ямар дедратив ста бай. Цэрэг аваадах юм. Экспич гэсэн аваад. Зайлаад өгсөй бол. Амдэрчих юмсан. Би амир шүү.
Аш. Юу л одоо үр амар болчихлоо. Орч чадахгүй. Дараа нэг мөртлөө спейс гаргаад гэл. А, гоёж үкэсэн. Тэ спейс гэдэг чи юу лээ гэж. Үндэн чи ямар амир экспит юм бэ? Наа энэ чи тэгж амир экспиг байсан би одоо 14 левелтэй болчихсон. Шимгчилж амьдраад. За. Хотлын тавар морыг унгаач авсан. Эдийн таврыг ч унгаамаар л. Нагсэр цэрэх хон. Зэт. Хувийн карьерийг бас амар хөөж байгаа сте. Тийм байна. Гэхдээ биш те. Энэ чи би байхгүй. Уран ward 5 сентритэй залуу.